Тэрхүү үзэгч та бүхний өглөөний амраа малан айлтгий, өглөөгөө эрчүүчтэй сайхан эхлүүлж байна уу? Тэгэхээр өглөө бүхэн цоо шинхэн нэр одоо нэвтрүүлгүүдтэй, эрх мөндтэй зочдыг уржуулзуулдаг кофе юу цай юу нэвтрүүлэг үзэгч та бүхэнд шинхэн дугаараараа хүрэх гэж байна. Тэгэхээр энэ өглөө студи маань зочны хамт бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн хүндтэй зочдоо танилцуулъя. За ямар тач урилга хүлээж авсан та хоёртаа баярлалаа. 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 Урсан маш их баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр бидний урилгаар энэ удаад Easy Beauty Mongolia компани захирал Амра Исглан, за тус компани ерөнхий менежер Алтан Зулнаар хүрэлцэн иржээ. Тэгээд урилгасан зочдыгаа бид кофе юм уу, цайгаар дайлдаг? Та кофе уух уу, цай уух уу гэсэн асуулттай. Тэгээд хоёрыгоо кофегоор дайлан амтрах уу? Баярлалаа. За баярлалаа. За энэ удаад мэдээж одоо үзэгчд маань харж байгаа бидний өмнө одоо гоо сайхны маш олон бүтээгдэхүүнүүдийг дэлгэн тавьсан байна. Easy Beauty Mongolia компанийхаа танилцуулгыг манай үзэгчдэд хүргэж ямар үйл ажиллагаа явуулдаг, хэр удаан одоо үйлчилгээгээ хэрэглэгчдтэй хүргэсэн компани вэ гэсэн асуултаар яриагаа эхлүүлээд байдлаа. За манайх бол одоо 5 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээ гоо сайхны бүтээгдэхүүн бол одоо Солонгос улсаас аль биесны хэрэгтэйгээр оруулж ирдэг. Ийм үйл ажиллагаа явуулаад одоо 5 жилийн өрийг үзэж байна. Тэгээ нилээдгүй олон хэрэглэгчдтэй болчихсон. Үнэн ч хэрэглэгчдэл нилээх. За ийм бага. За тэгэхээр гоо сайхны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг маш олон одоо дэлгүүр байна. Гоо сайхны чиглэлээр одоо үйлчлэг явуулдаг гоо сайхны одоо бьюти газрууд, салон гэл ингээл дурдвал олон зүйл байна л да. Тэгээд эдгээрээс юугаараа одоо ялгардаг юм бол одоо мэдээж одоо солонгосын гоо сайхны бүтээгдэхүүн гэхээр мэдээж хамгийн супер гоо сайхан гэхээр бид нар одоо хамгийн түрүү төсөөлөгддөг шүү дээ. Аа солонгос гоо сайхны бол супер эдгээр гэдэг. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүдийн давуу тал болоод ямар бүтээгдэхүүн бидэнд танилцуулахар дэлгэн авчирсан байгаа вэ? Ер нь хичнээн төрлийн бүтээгдэхүүнийг хөдөлталдаг. За манайх бол нэг хэмрэ олон төрлийн бүтээгдэхүүн байдаггүй шүү дээ. Хамгийн одоо солонгосын гоо сайхны бүтээгдэхүүн чи одоо жишээ нь 6 сар болоод юм уу 1 жил болоод байн ингэж дэвшиж одоо хөгжиж идэг байхгүй юу. Одоо нэг бүтээгдэхүүн гаргачаал дараа жил нөгөө нэг компани дээр ингэж тий ажлын томил дээр очиход чи дахиад арсыг гоё болгодог, дахиад бүр залуужуулдаг бүтээгдэхүүн гээд жил тутам дандаа шинжлэгдэж явдаг. Тэгэхээр бидний хувьд гэх юм бол дандаа нөгөө орчин үеийнхээ цаг үеийнхээ хөл нийлүүлж явах сонирхолтой. Нэг хуучны тэгээ 5 жилийн өмнөх ч гэдэг юм үү тэгээд тагтайдгаараа биш. Ингээ өөрчлөгдөөл шинчлэгдэл хэрэглэгчд ч гэсэн тэгээ манай үйлчлүүлэгчд ч гэсэн яг тэрийг хүсэж байгаа хгүй. Илүү гоё, илүү сайхан болгодог, илүү харьсыг гоё толиолгодог, өргөдөг, чангалдаг ингээс ингээл хамтдаа хөгжөө явжаа. Тэгэхээр яг одоогийн бидний одоо бүсгүйчүүдтэй хүргэж байгаа хэрэглэгч нартай хүргэж байгаа бүтээгдэхүүн гэх юм бол арьс арчилгааны нэг л төрлийн ээж бүрдлээ. Одоо сүүлийн үеийн 2024 оны хамгийн сүүлийн үеийн одоо ээж бүрдлээнд одоо тарилга эмлэхт одоо авдаг арьс арчилгааны тэр бүх үйлчлэгээ өөрөө гэрээ нөхцөлд авдаг. Энэ режунет гэдэг энэ ээж бүрдэл нэг л ээж бүрдэл аа. За дотроосоо уудаг бүтээгдэхүүн залуучуулдаг, арсыг гоё болгодог, тэгээ гоо сайхныг бүрдүүлдэг. Энэ бол бүр хамгийн чухал. Одоо сүүлийн үед эрдэмтдийн судалгаагаар юу гэж хэлж байна гэхээр гоо сайхан гэдэг бол ганцхан гаднаас юм төрөх нь одоо уламжлалт одоо хоцрогдсон ойлголт шүү. Хамгийн гол нь дотроосоо заавал арсыг гоё болгож залуучуулдаг бүтээгдэхүүн хэрэгжилж хоёр талаас нь нийлээд 100% үрдэн гүйцэлнэ. Ер нь бол дотроос гоо сайхныг бүрдүүлж идэг юм аа 70% бүрдүүлнэ. А гаднаасаа төрч юм чинь хинч төгөрний үнэтэй ямар ч одоо брэнд их байсан тэр чин цаадал нь 30% бүрдүүлэх боломжтой. А дотроос одоо ингэж арьсыг гоё болгоч идэг, дотроос нь залуучуулж идэг бүтээгдэхүүнүүд яадаг вэ гэхээр ганцхан нөгөө арьсыг гоё болгож зогсохгүй үсийг маш гоё те үтхэн одоо бат бүхтэй ийм болгоч одоо ургалтыг дэмжих жишээ нэ. Нүд хөмсгийг хүртэл маш гоё, сормоос хөмсг энэ төрөйг маш гоё ургалтдаг. Хөмсгийг хүртэл ингэж гоё залуулаг байлгаж идэг байхгүй. Тэгэхээр энэ дотроос хэрэгддэг залуужуулах гоо сайхны бүтээгдэхүүн бол 70% бол бүрдүүлж байгаа. Тэгвэл бид ч одоо гоо сайхныхаа одоо яг дотроос хэрэгэлдэг яг тэр процессээр жоохон алдаа гарах гэдэг юм шиг тийм ер нь л нэг жоохон уламжлалт ойлголт байхгүй яа. Гой сайхан гингүүд л нүүрнээ ингээл зөвхөн юм төрхөөл болчих юм шиг тийм. Тэгэхэд ч ганцхан нүүрний арьснаас гадна хүнийг залуухан гоё харагдуулж идэг зүйлсүүд чинь
өтгөн гоё ус байна те гэмтэлгүй өтгөн натурал ус байна гоё хөмсөг байна сармоос байна за тэгэл нөгөө нэг хөл гар те гис хөвлийн хэсгээр хит тархан биш ч гэдэг юм уу те а гарны арьс энэ төр гоё байх чинь гоё сайхныг бас бүрдүүлж төсөгцөл те төсөгцөл те за Тэгэхээр дэлгэн тавьсан бүтээгдэхүүнүүдэд хэдүүлээ бас танилцуулъя. Өдрүүлгийн цаг маань богдохгүй учраас зарим бүтээгдэхүүнүүдэд одоо танилцуулж амжихгүй байх гэдэг бол зарим зөвчд юм. За. За, аль нь танилцуулах вэ? За тий. За, энэ нэг арьс арчилгааны бүтээгдэхүүнээс эхэлчих. За, арьс арчилгааны регенет гэдэг өөрө залуучлах гэсэн утгатай үг байгаа уурчлах юм бол за, регенет гэдэг иж бүрдэл маань дотроо 5 бүтээгдэхүүнтэй. За, өдрийн тостай, шөнийн тостай, масктайгаа, мисттэйгээ ампльтайгаа гэсэн. За энэ регенет гэдэг энэ сет маань хамгийн гол нь яа гэвэл гэхээр бүсгүйчүүд одоо тарилга хийлэгдэг эмдэгт очиод тэ арьсаа гоё ялгадаг. Тэгэхээр тэр тарилгыг орлож өгдөг, хайхгүй. Одоо жишээ нь энэ амплн гэхэд ч юм Regenerate Shot 100 гэсэн бүтээгдэхүүн байна. Энэ яадаг юм бэхээр яг одоо нөгөө эмнэлэгт очиод тариад хариулж байгаа юм шиг ингээд арьсан дээр баг зэргийн час час жирс жирс гэдэг нөгөө арьсны хамгийн гүн рүү очиод арьсыг эсийн бүр ингээд сэргээгээд дүүргэж өгөхтэй залуужуулах энэ процессыг үзүүлж байгаа. Маш гоё цайруулдаг сэхнөсө толбыг дотроос нь задалж хэлхсэн үрчлээ бол нэг 7 хоног хэрэгэлсэн байхад бол үрч юу мэдэгддэг гайгүй болоод ирчээ тий. Тэгээд нүүрний хэлбэрт маш гоё нөлөөлж өгдөг. За энэ амплтайгаа за энэ мистний хувьд гэх юм бол ампла зөвхөн оройл хэрэгэлдэг байхгүй юу өдөр төрөхдөө ампла төрснийхээ дараа шөнийхөө тосыг цаавалжгүй төрөхөж өгнө. Өглөөний арьс арчилгаанд болохоор мисттэй цацаад өдрийнх тосыг цаавал төрөхөж өгдөг. За Яагаад өдөр шөнийн тос гэж тустай байгаа юм бэ гэхээр шөнийн тос маань яг шөнийн арьс арчилгаанд зориулсан. Энэ хүн амплныхаа үйлчлэгийг бүр илүү сайжруулах одоо зорилготой байдаг. Өдрийн арьс арчилгаа нь болохоор шүнжэнгөө авцгаа энэ гоё чиг тэжээлэг өдөржингөө арьсны дээрээс одоо хуурайшуулахгүй тий арьсаас ингэж гадагшаа ингэж агаарт ингэж дэгдээхгүй тэр гоё чигийг өдөржингөө барьж өгдөг юм учиртай. За Манай одоо хэрэглэгчэд юу яа ингэж их боддог. Одоо ком авчихсан хүмүүс өө маск хүрээд ирсэн шүү дээ. Масктайгаа юм уу гэд. Комны маань хувьд гэх юм бол маск нь одоо ком дотроо давхар орсон байдлаар онцлогтой. За ер нь салхины цалшгүй нэг тийм бүр заавалжгүй тий. Энэ маскны хувьд гэх юм бол нөгөө ингийн маскнаас 10 шиг тавсантай тэнцдэг байхгүй. Монголхоор ингэж нэг жоох нэг эмвлгийн ч юм шиг Тарэний ч юм шиг өнөр өнөртдөг. Тэр нь болохоор ерөөсөө ийм нөгөө эмнэлгийн үйлчлэгийг авч байгаатай тэнцдэг. Маска тавиал нүрнээс ингээ авахд ерөнхийдөө ингээд нэг цагаарчаад ингээд арьстай ингээд нэгнийхгүй цагаараад чиг аваад гэрэлтэд босоод ирдэг байхгүй. За ийм ингээд аа тийм манай тэр ийм нөгөө урамшуултай явагдаж байна. За энэ нөгөө регенерат хийж бүрдлээ авахт нь энэ 65,000 төгрөний үнэтэй пептайдтэй арьсыг маш гоё чигшүүлдэг мэдрэмтгий арьсанд ч гэсэн хэрэглүүлдэг нүүр угаагч хөөсний бэлэгтэй байгаа. Нэр энийг бас хэдээ тэгвэл нөгөө нэг хөөс өгөө явуулчихаар хүмүүс хүүе энэ нэг илүү барьчихжээ гэдэг зүйтэй байхгүй зэрэг хүмүүс хөөрөх шүү дээ. Тэгэхээр энэ хүү хөөсний бэлэг нь бол хамтдаа явж байгаа шүү. Ком авсан тохиолдолд. Ком авсан тохиолдолд. Ааха. Энэ хөөс болохоор арьсны гүний бохирдлыг цэвэрлж өгдөг, арьсны балансыг тэнцвэршүүлдэг. Тэгэхээр гүнийхээ бохирдлыг цэвэрлэхгүйгээр энэ гой бүтээгдэхүүнийг хэрэглээд бас үр дүн өх нь бол буурдаг байхгүй. Тэгэхээр заавалж гүний бохирдлаа цэвэрлснээрээ бүтээгдэхүүнээ хэрэглэхээр үр дүн нь илүү сайжраад ирдэг. Нэрээ энэ амплнаас гарын дээр үүсэх үе яаж часчас гэдэг. Цэвэрлэх учир мэд зөв мэдтэх үү? Ааха. шинэ болохоор шинэ болохоор ингээд нэг гэхдээ гарын арьс бол нүрийн арьсыг бодолж явах цузаан байдаг тийм яг нүүрэн дээр төрсний дараа ингээд нэг час час гэгэн жижигэн зүгээр хатгаад байгаа юм шиг юм тэр нь болохоор нөгөө эмнэлэгт очиж өрөөсөө зүгээр тийм тарилга тариулахын л оронд хэрэглэгддэг байхгүй тэр нөгөө магадгүй нөгөө ботоксны арьсыг татаж чангаруулах дүүрэх тэр үйлчлэл гэж үзэх юм тий. Одоо мэдэрч чинь ингээд час час гэдэг байна тий. Энэ болохоор нөгөө хүмүүс эмнэлэгт очивол нөгөө
нөгөө нүүр өргөдөг тарилга энэ төр тариулт нь шүү дээ. Ингээ арсыг гоё ойлгодог. Яг тэр шиг л ингээ час час гээд арсны хамгийн гүний давхаргад нь очиод арсыг одоо өргөж өгөх, чангалах үйлчлэгээ, цайруулах үйлчлэгээ гэдгийг бол хийж өгч байгаа байхгүй юу? За тэр тарилгыг тариулсан тохиолдолд магадгүй 3-аас 7 хоногт ч юм уу хүмүүс ингээ үр дүнгээ мэдрээд эхэлдэг л дээ. Бүтээгдэхүүний хэрэгсэний дараа үр дүн хэрэгтэн бол юу яа? А нэг орой ингэж бүтээгдэхүүнүүдэд түрхэж унтчаад өглөө босоод ирэхэд ер нь бол арсных гоё юм нэг чиглэг тий цайрсан зөөлрсөн мэдрэмжтэй ингээд босч ирнэ. Яг түрхсэн өдрөл а яг ингээд нэг хэлхсэн үрчлээ арилаад нүүр ингээд нэг өрөвдөөд тий ерөнхийдөө ингээд нэг том үр дүнгөөдэй штэ тий тэднэр бол нэг 7 хоногийн дараа бас мэдэгдэж эхэлдэг байхгүй. А яг сарын дараа энэ төр бол хүний нүүрэнд бол бүр шаал өр үр дүнгөөдэй мэдэгддэг тий. Альва бүтээгдэхүүн комик сонгохдоо бид хин нэгний одоо зөвлөснөөр ч юм уу очиад ингэ сонголтыг хийдгэлтэй. Гэтэл одоо нөгөө тухайн хүнд магадгүй танд таарсан бүтээгдэхүүн дараагийн хүнд одоо таарах одоо цогцлын хувьд хэр байх вэ? За гаргаж байгаа үр дүнгууд нь ч гэсэн хугацааны хувьд өөр өөр байдаг. Хүний одоо арьсны одоо өнгнөөс ахвалал сая одоо та нүүрний арьс болон гарын арьсын нэгэн зузааны хэллээ шүү дээ. Энэ шиг хүний арьс ч гэсэн бас нэмгэн зузаан ч юм уу өнгөний хувьд арай өөр өрсөлдөг тиймээ нэмгэн мэтэр байдаг шүү дээ тий. Тэгээ яг уу бидтрийн юм бол ажиглаж байгаагаар аа Regnet Com-ны маань одоо үр дүн болохоор хүмүүсийн наснаас нь шилтгаалж одоо харилцсан одоо адилгүй үр дүн гарчаа. Одоо жишээ нь миний хувьд гэх юм бол нөгөө 40 нэмэх насных нэг одоо төлөөлж байгаа өөрөө бас хэрэглэж байгаа аахгүй юу. Тэгэхээр ийм нэг а 35 6-атай ч гэдэг юм уу те 40 дөнгөж гарч байгаа одоо ийм бүсгүүчтэй хувьд бол маш хурд уур дүүгч байгаа байхгүй а алтан салхич маань болохоор одоо юун дээр яг бас өөрө хэрэглэгч бүх бүтээгдэхүүнийхээ хэрэглэгч тэгээд 55 нэмхийн төлөөлөгчдийн нэг байгаа тэгэхээр юуны үр дүнгийн хувьд ч гэсэндээ бас муу айдлах маш гоё үр дүнтэй. Хоёлаа ингээл өдөр болгоо ажил дээрээ ирээл тааралдахтаа хөө тань арьс өнөдөр бүр гоёлцсон шүү дээ гэл тээ. Үр дүн бүр хэрэглэх тасвал мэдэгцдэг. А гэхдээ нэг одоо 40 насныхан, 60 насныхны хувьд гэх юм бол үр дүн одоо 60 насныхан бол 40-тэй яг ижилхэн бол хурдан үр дүн бас үзэхгүй шүү дээ. Яагаад гэвэл тэр хүний насны бас онцлог байх тийм. Маш удаан хугацаанд ингээ арьсны гоё байдлаа алдсан байна. Тэгэхээр 40 насныханд одоо үр дүн нэг 7 ханаад мэдэгдчихээл нэг 55 нэмэх 60 насныханд нэг 14 ханаад мэдэгддэг ч гэдэг юм уу тийм байна. А давхар нөгөө арьсан дээр нэгээ идэт үр өсөл одоо батгшилт нэг гардаг арьсан маш сайн үр дүнтэй. Гэдэг багхгүй давхар имчилээд өгчтдэг. Хэрэглэх насныхны хувьд а ер нь бол 35 юунаас 30-аас дээш гэж явж байгаа тийм 30-аас дээш арьсны нэлээд асуудалтай 30 гарсан хүмүүс эдэн шүү дээ тийм залуу насны тийм хүмүүс бол бас хэрэглэж болно яг тэр тухайн бүтээгдэхүүн нөгөө асуудалтай арьс гэдэг чинь юм гардаг арьс байгаа тийм а эсвэл дөнгөж 30 гарсан мөртлөө нэлээд хуур ажиллаас болоод тийм цацраг хүчлээ энэ хүмүүсээ тийм сулрцсан арьснууд байгаа цэвэрх нөсөө толготой арьснууд байгаа тийм төрлийн арьснуудад бол хэрэглэж болно. Ер нь л ингэдэг нэг 25-аас дээш замагдгүй 30 гараад ирэхээр мэдгэдэхгүй зарцсан дээр бол өөрчлөлтүүд бий болдог тийм. Яа харахгүй бид одоо нүүрийнхээ арьсыг за энэ алхын чинээхээ арьсаа ингээд алхтайхан арчилж чадахгүй гэж зарим эмэгтэйчүүд бас нэг шүүмжлэл дуртдаг. Тэгээд тийм учраас одоо 25-аас дээш за 30-аас дээш насных юм бол хэрэглэж болох нэ. За дараагийн бүтээгдэхүүнүүд за аяга хайртай. За дараагийн бүтээгдэхүүнүүд бол одоо бүр ёо шүтмээр бүтээгдэхүүнүүд бас байна. Бүр хэрэглэх тусам өөрт ингээд мэдээгддэг. За дотроосоо бол эмгтэй хүн өөрөө бол коллаген уулгүйгээр гоё болно гэж ерөөсө төсөөлж болохгүй зүйл аахгүй. За коллаген гэдэг бол тий арьсны ерөөсө 20% тэр чигээрээ коллаген аа. Аа маш сайн чанарын коллаген ууснаар арьс маш хурд хугацаанд гоё болчихдөг. За таадтай танилцуулах чад бүх телевиз үзэгчид тэй танилцуулж байгаа бүтээгдэхүүн маань болохоор 300 сая мг-тай пептайд коллаген аа маш өндөр тунтай пептайд хэлбэртэй маш жижиг молекултай уургийн нэгдлэг гэсэн үг байхгүй. За энэ коллаген маань болохоор дотром milk ceramide гэдэг нөгөө арьсны хэсүүд шүү дээ тий арьсны хэсүүдэг хооронд ингээд төгс барьцалдуулж яддаг одоо барилгаар ярих юм бол барилга барьж байгаа хүмүүс тос ингээд хооронд шавардаад ингээд тогтооцдөг шин. А ceramide гэдэг нэрлэг нь болохоор тэр нөгөө
тосхыг арсны хэсэг гэдээ ойлгочих хэрэгтэй. Серамид гэдэг найрлага нь болохоор тэр барилгын шавар гэсэн үг байхгүй. Тэгээд арсны хэсүүд ингэж хооронд нь зөв хэлбэрт оруулж идэг бас юм ургийн нэгтлээ. За биотин гэдэг нөгөө үсийг, хүмсэг, тэ хүмсийг гой ургуулж идэг юм. Найрлах энэ маань давхар орж өгсөн. За глутатион гэдэг энэ болохоор яа гэв юм бэхээр арсны сүх нүсүүд толбыг арилгаж өгдөг ургийн бас нэг нэгтэл. За тэгээ эластин, витамин С, гиалурон өвчл энэ төр ороод өгсөн. Ерөөсөө л нэг бас л нэг байх л хэд хоноод 7 хоноод үрдэн мэдэгдэж баг эхлэн дээ тав хоо. Би бол 3 хоногт л мэдэрсэн. 3 хоногт л мэдэрсэн. Тэгээ яг тэр нөгөө урд нь манах чинь бас энэс арай бага тунтаа коллаген гэдэг бас байхгүй одоо ч гэсэн байдаг. Аа тэгээ тэр коллагены урд нь би чинь бараг жил ихтэй ууцсан хүн. Аа тэгээд энэ шин коллаген минь ирээд ерөөсө 3 хоног ухтал бүр арсингээд бүр ингэж өөрөөрхөн ингэж татаад байгаа юм шиг болоод идэх байхгүй юу. Ингээд нэг сонин ингэж ингээл татаад байгаа юм шиг болоод энэ чинь үйлчлэл байгаа байхгүй. Тэгээд энийг авахлаар бүр ингэж дотор талаас нь одоо арсыг дүргэж өгдөг гэх юм уу. Хүмүүс ингэж нэг юу яддаг шүү дээ, хацрын хонхорхой энэ төр үүсчтэй шүү дээ. Тэгээ тэр чинь нөгөө шим тэжээлийн дутагдал, коллагены дутагдал байхгүй. Хацрын дутагдал, хонхорхой энэ хонхорхой энэ төр чинь. Тэгээ коллагенаг гүйцэтгэж аваад өндөр тунтай жижиг молекултай коллаген уугаад ингээд тогтмол уугаад ирэхээр энэ хонхорхой дүүрдэг, энэ хонхорхой дүүрдэг. А тэгээд энд бас нөгөө зураа сонгорхой гэж тэгээ энэ хонхорхой антер дүүрээд ирдэг байхгүй. Тэгээд ийм нэг бэбилэг төрхтэй. Залуу сайхнараа. Тийм залуухан төрхтэй олж ирж байгаа байхгүй. За коллаген хэргэлдэг хэргэлдэггүй хүний одоо хараал юу мэддэх үү? Хараал мэддэгсэн шүү дээ. Коллагенуудаг сайн чанарын коллаген ийм өндөр тунтай сайн чанарын коллаген уудаг хүний арьс бол харахтал бүтэх дотроос л гэрэлтээд байдаг. Дотроос л гэрэлтдэг. Аа коллаген уудаггүй хүний арьс бол харахтал ерөнхийдөө нэг жоохон барандуу, уул нь л ингээд цагаан баа. Гэтэ нэг жоохон гундуу бас байдаг аахгүй. За энэ коллаген маань дотор ингээд онгойлгохгүй 3 жижиг хайрцагтай. Тэгээд нэг жижиг хайрцаг дотор 10 шиг гэдэг байхгүй. Ингээд нэг сарын хэрэглээ. Маш өндөр одоо хурдан хугацаанд үрдүн авахыг хүссэн тий. Хурдан хугацаанд өндөр коллагенаар одоо арьсаа гоёлгохыг хүссэн. Хэрэгэлж болно. Байнгын хэрэглээ байх ёстой юу? Хэсэг хугацаанд уугаад завсарлах ёстой юу? Ер нь бол энэ ч өөрөө бас өртөгтэй бүтээгдэхүүн шүү дээ. Нилийн өндөр зэрэглэлийн коллаген. Тэгэхээр хэрвээ чадчихвал 3 сар дараалж угаад ч гэдэг юм уу те. Одоо шинэ жил болох гэж байхад бол шинэ жилээс өмнө гэлс гоёалье гэдэг нэг 2 сар уудаг ч юм уу те. Тэрний дараа жоохон завсарлаад буцаад уудаг ч юм уу ингэж бас болно шүү дээ. Аа тэгээ коллаген маань нөгөө нүрийн арьсанд нөлөөлөхс гадна хүний биеийг маш гоё галбирчулж өгнө. Маш гоё галбирчулж. Үе мөчний нөгөө өвдөлт одоо хүмүүс ингээд үе мөч өвдлөг гэхтэрл шингэн тариуланч гэдэг юм уу яриад байдаг шүү дээ. А тэгтэл бид нар тэр яг тэр үеинд нь ямар шингэн байдгийг бид нар мэдэхгүй шүү дээ. Тэгтэл энэ коллагеныг ухлаар үеийн мөч өвдөлт болчихдог байхгүй. Коллагены хэрэл тэр үе мөчний тэр шингэнд коллаген байна. Уугаад үзгэж. Шингэн шин. Шингэн. Маш гоё амттай. Гоё амттайгаад тэгээд болохоор амт байна. Харин тийм нэг гоё амттай юм уугаал тэгээд л улам хөөрхөн боллоо. Тийм ингээд улам гоё болоо. Гоё сайхан байх гэж бүсгүйчүүд тэр дундаа маш их төвчээрийг гаргадаг л да. Магадгүй идэх дуртай амттнаасаа татгалзах олон зүйлийг өөрөөс ингээд нэг хордог магадгүй тэр амтнуудаа ч гэсэн мэдрэхийг хүсвэл өдөртөө нэг гоё амттай юм уугаал тэгээд гоёроо байна гэхээр гоё гац тийм. Ер нь бол үе мөч өвддөг, өвдөг тохой нуруу энтер өвддөг хүмүүс их зүгээр болчдаг байхгүй юу? Яагаад гэвэл энэ нөгөө өвдгөнд ч коллагены шин, коллаген дутагдсанаас болоод өвдгөн өвдөе яваад байдаг. Манай хит хитэн хэрэглэгч бол тэгэж хэлчихсэн нөгөө өвдөг маш их өвддөг байсан. Тэгээ танаа коллаген уугаа зүг зүгээр болчлоо гэд. Нэг ихч бүр юу яжсан байхгүй. Хагалгаан барах гээд цаг авцсан байсан гинэ. Тэгээ манай коллаген уугаа явжсэн чи өвдөхгүй болохоор эмнэлгээ мартцсан гэж байхгүй юу? Тэг имлгээс нь хаагаад хаалганыхын цаг нь өнгөрцөө. Тэг өвдөхгүй байгаа юм ийг одоо биеэнд нь орхолтэй гэдэг. Ингээд коллагены дутагдлаас болж тийм нэг өвдөг энэ төр өвддөг байгаа байхгүй. Тэгээд тэр нь хөвдөд ирэхээр маш гоё л тэрдэг. Тэгэхээр нөгөө бид уртчлан сэргийлж болох магадгүй нөхөн одоо ингээд хамгаалж болох зүйлсээс өөрсдөө мэдхгүйгээр маш улан одоо имлгийг зорж гээ. Имлгүүд бол маш их дүүрэн очртой байж тээ. Тэгэхээр ингийн хэрнээ өдөр тутмдаа бид хэрэглэж болох зүйлсээр эрүүл мэндээ бас сайхан хамгаалж болох нэг гой сайхан болохоос гадна тийм. За дараагийн танилцуулах бүтээгдэхүүн маань
Одоо эднэр манд одоо ямар бүтээгдэхүүнүүд гэхээр everyday young гэд өдөр бүр залууж гэд ийм цоврал бүтээгдэхүүн байдаг байхгүй. А зарим нь одоо борлуулагдчихвал болол дахин шинээр шинжлэгдэж бүр гоё болж ирэл тэ. За энэ болохоор everyday young буюу өдөр бүр залууж цувралын маань бүр хамгийн ихний бүтээгдэхүүн маш олон хэрэглэгчэд тэ. За энэ яад гэм бэ гэхээр яна энэ савнагч итернал плансента буюу одоо эксем бүтээгдэхүүн маа дотроос ууж хэргэлдэг. За нөгөө хүмүүс эксем тарилга тариулдаг шүү дээ. Залуужуулах эксем тарилга. Тэрийг ерөөсөө уух хэлбэрээр нь оруулсан байна. Ийм бүтээгдэхүүн баггүй. Зөвхөн орой уудаг, орой унтахаас өмнө уудаг. Маш гоё унтаж амардаг. Аа нөгөө нүхэн төлжилтийг бол гайхамшигтай гоё үзэлдэг. Арсны нүхэн төлжилт одоо хүмсэг сурмастэй дайвар эргэтний хөшрөлтүүдийг зогсоож байгаа байхгүй. Тэгээ арсны нүхэн төлжилтийг сайжруулж идэг. Тархийг маш гоё амрааж өгдөг юм ихсэн бүтээгдэхүүн. Энд бол нэрэ манайхан бол бүгд л мэдэх байхтай тийм нэг. Одоо хамгийн урдсан бүтээгдэхүүн гэх юм уу манай дээр тийм. Тэгээд түнд хамгийн хэрэгтэй хамгийн хайртай бүтээгдэхүүн байх. Хамгийн хайртай бүтээгдэхүүн гэдэг. Одоо бүр настай хүмүүс ч гэсэн уудаг байхгүй. Тэрээс коллагенаас гадна ихсэл уух хэрэгтэй. Яг тэгтэр ихс мань өөрөө нөгөө одоо нойргүдэл стресс өндөрт бүр илүү үлчилдэг. Тэгэхээр шүн нөгөө унтахаас өмнө хүн нэгээс хоёр цаг өмнө уучхан тэр шүндээ сайхан бүтэн нойртой хоног гэдэг чинь маргааш өглөөний бас тэрхээр ирч өчтэй. Эрүүл сарвал барих үндэс. Тэгээд арсан ч гэсэн гоё л юм гэсэн үг байхгүй юу? Тийм. Тэгэхээр шүн унтчихахад хүнийг ингэж эрүүлж үлдэх бүтээгдэхүүн гэсэн үг. За ямар гоё гоё бүтээгдэхүүн юм бэ те. А одоо нөгөө манай дээр одоо хамгийн сүүлд ирсэн цоошин бүтээгдэхүүн байгаа. Шинэ бүтээгдэхүүн. А тэр нь юу юм бэ гэхээр энэ залуучлах инемэн гэдэг энэ бүтээгдэхүүн байна. За энэ бол манай дээр ирээд удаагүй гэсэн хитэж маш олон хэрэглэгчтэй болсон. За инемэн гэдэг нь болохоор ямар утгатай юм бэ гэхээр мононуклеотид никотинамид мононуклеотид буюу одоо юу гэгдэн бүр генетикийн төвшөнд залуучлах юм үйлчилгээтэй. Цусыг маш сайн шингэлж өгдөг. Бас л залуучлах л бүтээгдэхүүн. За тархины нөгөө нэг эд хэсэг маш сайн сэргээж өгч ийм бүтээгдэхүүн байхгүй 2 сарын хэрэглээ 120 ширхэгтэй гэр бүлээр хэрглэж байгаа хүмүүс их болох шиг байгаа тийм эхлээд аа тэгээд энэ бүтээгдэхүүн маань 40-оос дээш насны хүмүүс хэрэглэнэ аа залуу наснд болохоор тэр тархиндах тэр сарамид юу сарамид тэр керамитчлүүд тэр эс болохоор нэг залуу наснд болохоор өөрөө ингэж сэргэж идэг гэнэ өнөөдөр нэг нь устлаа гэхэд одоо хүн ингэ стресстэй дуурлахаар тэр эс байх болдог ахна штеп. Тэгтэл тэр маань ингээд автоматар залуу хүнд болохоор сэргээд идэх байхгүй өөрөө сэргэдэг. А тэгтэл 48 болоод өрөнгөт одоо ингээд устсан эс маань буцаж сэргэх боломжгүй болоод тэгээд ингээд байхгүй болоод тах тэр одоо бидний 51 насныхан яадгүй мартдаг тий. Нөгөө үсэн цайраа, унаал тэгэл нөгөө стресс, хөгшрөлт бүх юм чи яг нөгөө тархины хөгшрөлт тэр чигээр явагддаг байхгүй юу. Яг тэр эс ахис сэргэх боломжгүй болоод нэгэн бодлоор хөгшрж ийна л гэсэн үг. Хөгшрөх шатвар орчиж ийн гэсэн байхгүй. Тэгэхээр энэ маань болохлээрэ тэрэг сэргэдэг. Аа тэгээ энэ маань авч одоо хэрглэж байгаа хэрэглэгч нар маань ингээд байгаа байхгүй. Энийг уусан чинь миний ингээд жоохон толгоо өвдөж байна. Аа эсвэл миний үе мөч өвдөж байна гэдгээр юм ингээд байгаа. Аа энэ тэгэхээр тэр хүн хідэн настай хүн байх гэхэд голцоол нөгөө 50 нэмэх. 50-аас дээш насныхын тийм үзүүлэлт авих харагдаад байгаа байхгүй. 40 насныхын 40-аас дээш насны хүнд бол гайгүй. Аа тэгээд одоо яг чинь ингээ харвцсан хүн байла гэхэд нөгөө хөнгө харвалттай хүн төр уухлаар яг тэр харвсан тал нь өвдөд юм. Ингээд нэг 4 хоног 5 хоног өвдлөө. Тэгжээснэ гайгүй болчлаа гэж байгаа. Тэгэхээр тэр чинь нөгөө л устцсан эсийн чинь бүр автоматар сэргэж байгаа. Тэгэхээр эсийн төвшөнд генетикийн төвшөнд гэдэг чинь л тэр. Миний бүр ингээд айгүй гоё. Ирч хүчтэй болгодог. Аяндаа нэг 7 хоног уугаад ирэхдээ хүн ядархаа мэдхгүй. Тэгээд ингээд нөгөө шүний нойрыг айгүй гоё юм. Цэгцтэй болгочтдаг. Хүн 10 цагт унтсан бол өнөөдөр 6 цагт л босгох ёстой бол 6 цагт нь сэрээ. Илүү унтах гэж нойр хүрэхгүй. Тийм болгочтдаг. Тэгэхээр аюулгүй бүтээгдэхүүн байна. Тийм. Маш олон сайн бүтээгдэхүүн ингээд байдаг л да. Тэгээд хүмүүс төрөлдөөд өөртөө тохирсныг бас олж авч чаддгүй. За, эсвэл бол магадгүй яг энэ нөгөө нас за одоо надад хэрэггүй болсон би тэр төргө хөгшин юм чингээд өөрийгөө жоохон ингээ хаош нь хайчдаг. Тэгэхээр битгий тгээсээ олон хэрэглэгч үзэгчт маань тийм ээ өөрийгөө хайрлаасаа өөртөө хэрэгтэй бүтээгдэхүүн хаана байгааг эргэлхийлээсээ бид одоо ингээ маш олон бизнес эрхлэгч ч юм уу ингээ олон бүтээгдэхүүн оруулж ирж байгаа хүмүүсийг урьдгал та. Тэгээд
магадгүй бидний нэвтрүүлгийн дундаас өөрт хэрэгтэй зүйлсээ олж аваад ашиг тусыг нь хүртээд эрүүл мэндээ сайжруулад эрч хүчийг олж авсан олон үзэгчд байдаг. Тэгээд та бүхний одоо оруулж ирж байгаа бүтээгдэхүүн, худалдаалж байгаа бүтээгдэхүүнийг хэрэглэгчт нь аваад одоо сэтгэл хэр өндөр байдаг вэ? Хамгийн авчсан сайхан мэдрэмжүүдээс хуваалцаач. Юу сэтгэл бол байнга манай пэйжийн чатруу ирэн шүү дээ. Би өөрөө нөгөө нэг лайв мэдээлэл хийж бүтээгдэхүүнээ тэр өөрөө танилцуулдаг, аахгүй юу? Тэгэл лайв хийгээл яж ангууд ч админда баярлаа тийм ийм гоё олгож баярлаа. Бүр одоо манай бүтээгдэхүүнийг хэрэглээд нэг 6 сар 1 жил энэ төр хэрэгэлсэн хүмүүс хэрэглэгчд маань одоо хэлдэг байхгүй юу? Ер нь бол нэг 10 насаар залуучсан, 15 насаар залуучсан гэдэг. Тэгээ бүтээгдэхүүн хэрэглэсэн хэрэглэгчд яг залуучснаа хизээ мэддэг вэ гэхээр за гэртээ байхдаа ч юм уу тийм ингээ бүтээгдэхүүнээ хэрэгжүүлээ. Тэнгүүд яг цагаан сороолоод ингээ хамаатан саднараа уулздаг шүү дээ. Тэгэл ингээд золох гээд бүр хамаатнууд нь бүр гайхдаг гэж яахгүй. Хөөе чи чи нүүр амаа яацээ. Яг ингээд нүүрэндээ чи яг яасан гэл ингээд удаан уулзаагүй хүмүүс. Удаан уулзаагүй нэг манай бүтээгдэхүүнийг нэг 5-6 сар хэрэгэлчээд нэг удаан уулзаагүй хүнтэйг уулзсад бол бүр шал амдаалцсан. Тэгэл хүн нэг өөрийгөө мэдэрдэггүй байнал та өдрөө болгон талинд хардаг болохоо тий. Тэгэл нөгөө удаа уулзаагүй жаал найз нөхцөдөгөө ч юм уу те хамаатныхантай амтэр уулзаал ихээр хүүе намагста тэгээд танаа яваа чи би тасалхгүй хэвээ үнхээр гоё гэж тэгдэг байхгүй саячин бас нөгөө 100 наадмар зөндөө хоолын нөгөө сумдуудын 100 жилийн ойлсон шүү дээ те тэгэхээр 100 жилийн ойд явсан манайхан бол ёо бүр үеийн дундаа ангийнхан дундаа би хамгийн гоё нээсэн хамгийн залуухны нээсэн гэж дандаа тэгж ангийнхны уулзалт болохоор яа харахгүй нэгнийхээ магадгүй гой сайхан байгааг хардаг өтөлч хөгшөрснийг хардаг өөрийгөө хэр тордож авч яваг нь бас анзаардаг шиг тэгдэг. Тэгээд ер нь бол манай төрч нөгөө нэг бүтээгдэхүүн захиалжаа захиалагч нар маань нэг хаягийн дээрээс одоо захиалга 2-3 дараалал ирчдэг байхгүй юу? Яг одоо ингээд дотроос уудаг залуучуудыг одоо бүгдийг нь авъя гэл ком бүгдийг нь авъя гэл одоо ингээд захиалаад авч байгаа байхгүй манайхаас. Тэнгүүт нэг 7 хоногийн дараа яг ингээд захиалга ороод ирнэ. Тэгэл хүй алтан цол ихчээ эн чин 7 хоногийн өмнө авчаагүй л яг ингээд гингүт чээ. Ярддаг тий. Ихчтэй, ээжтэй. Ажлын газрын хүмүүс энэ төр яг тэгээд яг чиний хэрэгэлж байгааг би амар яна. Чи бүр ингээд сүүлийн 7 хоног 14 хоног бүр шал андаа болоод байна. Надад захиалаад өгөөч гэдэг юм уу тий. Ер нь ард нь тийм байдаг юм байна тий. Яг нэг хаягн дээрс ингээд дахин олон удаа захиал орж ирээд тахна гайхдаг гэсэн аахгүй юу. Би нэг хөгтэй юу ярил л да. Манай тэр нэг хэрэглэгч ихч орж ирч байгаа. Орж ичээд хүүеээс та би танаахыг олох гэж Аста боо юм боллоо шүү дээ. Яасан бэ их чигээд уг нь бол миний л үеийн хүн орж ирж байгаа байхгүй юу? Тэгээ би дандаа нөгөө хүмүүс намайг чи хизээш 50-55-аас дээш биш. Тодорхой тийм яргэд баг иргэний үнэлгээ чи харын мар гэдэг байхгүй юу? Тэгэхээр би оо яана тийм үг чи яасан юм гэл ингэ тэр. Аста манай ажлын нэг хүүхэн аста ингээл нэг амрууга нэг юм хийчихэл тэгэл ингээл уутыг батцдаг. Одоо энэ чинь нөгөө гадна талын уут шүү дээ. Ингээ бац. Тэгээ хогийн савраг хийдгүү. Би хогийн савчаад ингээ үзэхэр байхгүй байгаа байхгүй юу? Гоё болоо. Тэгсэн мөртлөө гоё болоод байгаа байхгүй юу? Тэгээ би бүр ингээд чи юу хэрэглэдэг юм гэтэр хэлэхгүй байх гэж байна. Би бүр өнөөдөр кофенд оруулж байгаа хилүүлж аваад тэгээ танах юм мэдээд орж ирлээ. Йоо хаста бүх юм авъя гэж орж иж байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө хүмүүс чинь ингээд нөгөө эмгтэй хүн чинь гоё байхын тулд те бас ингээд өөртөө цаг зарцуулах хэрэгтэй. Одоо санх үеийн засаг бас зарцуулах хэрэгтэй тодорхой хугацааны те сэтгэл байх хэрэгтэй. А хэрвээ ингээд гоё болый гэсэн сэтгэлгүй болвол бас айгүй хэцүү байхгүй юу? Кичнээ ингээд ийм гоё юмнууд хэрэг авсан ч гэсэн тэрийгэ хэрэглэж чадахгүй. А дөнгөж хэрэглээд үр дүнгийн нүцгүй хайна. Яг үнэ. Тийм тэгдэг болохоор эмгтээчүүд нь хамгийн нэгдүгээрт сэтгэл байх хэрэгтэй байхгүй юу? Би гоё болох хэрэгтэй. Би чи эмгтээ хүн шүү дээ тийм гэдэг сэтгэл байх хэрэгтэй. Нэгдүгээр тэр айлыг чимжээ, ханичлаа чимжээ, бүр гадаа явахд гудамд тийм Монголоо чимж байгаа шүү дээ бид нар чинь. Тийм болохоор гоё л байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр нэгдүгээр сэтгэл байх хэрэгтэй. А хоёрдугаар бүтээгдэхүүнээ аваад тэгээд одоо өөртөө зориулж авдаг бас нэг тийм юм байх хэвэл надад санагдаад байгаа тууштай хэрэглэх хэвэл. А тэгэхгүй зүгээр 7 хоног хэрэглчихэд миний үеийн ч юм уу эсвэл 60 гарсан ч юм уу хүн 7 хоног хэрэглчихэд хөө танаа энэ ком чинь надад ерөөсөө өвөр дүн өгөхгүй байх тэр болохгүй байхгүй юу? Бид нар 60 жилийн арьс унжцсан байхад яаж 7 хоногийн дотор татагдах юм бэ те? Тэгэхэр зүгээр л өнөөдөр би 7 хоног хэрэглэхэд миний нүр нэрэл жоохон гигэ орж иш шүү гэсэн мэдрэмжийг л ихний хэлжинд авчихсан таахгүй юу? Миний үеийнх нь бол нэрээ гадуур нь бол ихтэй тий.
2 3 хоног хэрглэж агаад магадгүй тий шүүгийнхаа булан байчаад хадгалчихдаг хайрын юм байдаг байхгүй юу. Тэгээ би зарим бүсгүүчүүд маань нөгөө би өөрөө яг утсаар хүмүүс зөвлөгөө өгч харцдаг байхгүй юу. Тэгэхээр зарим бүсгүүчүүд маань гой бүтээгдэхүүн авчаад өөрөө ингээ жоохон буруу хэрглээ ч юм уу эсвэл ингээ хайн хандчаад танаа бүтээгдэхүүн та нарыг хэлжсэн шиг биш вэ гэсэн тийм сэтгэл хаа нэг орж ирнэ. А тэгтээ одоо би яг ингээ энэ цинкэр дэлгэцээр эмтээчүүдтэй хэлэхэд гол нь тууштай бай. Тэ тууштай л бай. Тэгэхэд ерөөсөө нөгөө тууштай хүн чинь амжилтанд хүрдэг гэдэг шиг тий. Өнөөдөр бид нэр тууштай лах юм бол гоё болно. Би болохоор одоо жил хэрэгэлсэн байхгүй юу? Тий. Тэгэхээр ингээд би өөрөө жил хэрэглээд өнөөдөр гоё болсон. Гоё болоод байгаа болохоороо айгүй бүсгүүчүүдтэй гоё болдیں۔ штэ гэл би бүр утсны зарим наанаас бүр заримдаа үгүй ээ зүгээр чи хэрэглэж лээ гоё болдیں۔ гэж өөр хэлэхгүй болдохгүй хаа зарах гэж байгаадаас биш биз. Тий зарах гэж байгаадаас биш аахгүй. Тухайн эмгтэйг л гоё болоосаа гэж бодоод байдаг байхгүй. Гоё болдیں۔ штэ чи жоохон тууштай байтал гэдэг. Магадгүй сая таа хэллээ штэ нэг юм амрууга ячээд цаасаа базаа хиймэндээ хаалгүй гой сайхан зүйлийг хин нэгнтэй хуваалцчих л байх хэрэгтэй тий. Гэтэ яхаа тэр бас нэг ховор тохиолдол юм нэг байхгүй. Ер нь л их бүсгүүчүүд маань гоём хэрглэж аа нэтрийг хүмүүст хэлдэг байхгүй. Хамаатай саднаудтай хэлдэг. Одоо жишээ нэг ч маш гоё болоод байвал дүүн тий. Яс эсэнгүүд манайхыг заагаад өчтдөг. Тэгвэл манайхас манай их хэрглэдэг юм аа их чихээ юу хэрглэдэг бүтэн нав ээ гэхэлтэй. Альс бол манай ажлын газрын нэг одоо хүн хэрглэдэг юм аа танайхыг зааж өгөөд бүр сүүлийн үед бүр шал хондоо болоод гэл тий. Ерөнхийдөө ихэнх бүсгүүчүүд маань одоо эхлэн талангуу хуваалцдаг. Ер нь бол ам дамжчих хэрэглэгддэг байхгүй манай уу. Манай хоёр зочны хувьд хөрсдөө маш гайхалтай сайхан үзэсгэлэнтэй бүсгүүчүүд байна. Тэгээд өнөөдөр үзэгчдэд маань танилцуулж байгаа эдгээр бүтээгдэхүүн тийм ээ комо бүгдөө ингээд өөрсдөө хэрэглээд үзчихсэн үр дүнгээ хуваалцж байгаа учраас бас миний хувьд ч гэсэн та хоёрыг өөрсөндөө баяртай байна. Олон тийм ээ хэрэглэгч бүсгүүчүүд магадгүй үр дүнгээ үзчихсэн яг энэ бүтээгдэхүүн танад байгааг мэдэхгүй болоо үзэгчд байгаа учраас энэ мэдээллийг зайлшгүй бид хуваалцчих хэвээр. Тэгээд Солонгост ч гэсэн яг энэ бүтээгдэхүүнүүд байгаа шүү гэдгийг бас ирэлхийлж сайн мэдэхгүй учраас энэ бүтээгдэхүүнүүдийг авчираад Монгол бүсгүүчүүдтэй хэрэглүүлж байгаа танай хамт олонд талархсан илэрхийлээ. Баярлалаа. Баярлалаа. За, нэвтрүүлгийн цаг дуусах болж байна. Танилцуулаагүй бүтээгдэхүүн үлдсэн билүү? А тэгээд хэрэглэж тасаа танилцуулж байна. За, тэгье. Багнахан танилцуулъя. За, багнахан танилцуулъя. За энэ нөгөө манай нарны тос байгаа. За энэ нарны тос маань маш гоё чигшүүлдэг арсыг. Гүн чигшүүлдэг токоферали, витамин А, витамин гэлэр өнө хүчилтэй. За нарны тос түрхээр ингээд нэг жоохон зунгааралтаад ч гэдэг юм уу. Цайрал, зуураад тэгдэггүй маш гоё шингдэг. Тэгээд маш гоё арсыг чигшүүлж өгдөг. Тестэрлэж үзээч. Тэгээд нарны тосны маань хувьд гэх юм бол SPF 50-тэй за нарны хэт ягаан туу яг арсны гүнд одоо оруулахгүй шууд арсны гадаргуу дээрээс ойлгох үйлчилгээтэй. Тэгээ маш гоё арсыг чигшүүлж өгдөг. Тэгээ арсны тослогийн балансыг нэг зөрчүүлдэг. Ийм үчиртэй аа нарны тос маань. Бас л гоо сайхны бас нэг сарлшгүй нэг хэсэг. Заавалчгүй төвхөстэй. Аа өвөл боллоо, хавар боллоо, намр боллоо, зум бишин ч ингээд хаягдуулж өрөөсө болохгүй. Аа хэдийгээр наранд гарахгүй ааж гэсэн нөгөө нэг тасалгааны гэрэлөө шүү дээ, тэ. Энээс бид нэр арсан хамгаалж хэвстэй байхгүй. За хүн болгоод ухтас оролдоо телевизэр үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр болгоноос ч арсыг хөшрүүлдэг хит яхан туяа ялгарч чаа. Тэгэхээр заавалжгүй нарны тосыг түрхэж одоо арсыг хамгаалж хөшрөлтөөс хамгаалж хэвстэй байхгүй. Ийм бага. За. За ингээ бүтээгдэхүүнүүдээ танилцуулцсан уу? Нарны тос гоё юу? Энэ нөгөө нэг түрүүн ампл түрхсэн арстай арсан дээр ингээ түрхсэн чинь ахаад нөгөө ийм час гэж өгөөд байна. Тэгтээ. Тэр ампл чи өөрөө нөгөө ингээ дээр нь юм түрхэхээр цаашаа улам гүнрөгөл үлчлээ. Улам гүнрөгөө байна. Чигшүүлээ өгөөд байвал цаашаа л. Одоо нөгөө тос энэ чинь наанаас нь хэрглэж байгаа шүү дээ. Наанаас нь одоо дээрэс нь одоо заавал шүний тос түрхэх хэрэгтэй гэдэг ч байхгүй амплиг ороод түрчээд тэгэх юм бол ампла бүр цаашнаа гүн рүү нь оруулаад одоо арсны одоо фермент үүсгээд байгаа сих нөсөө толб үүсгээд байгаа үрчлээ үүсгээд байгаа тэр асуудалд нь очиж одоо үйлчилж шингэж өгөх үйлчилгээг үзэлдэг байхгүй гайхалтай бүтээгдэхүүн байна. Хэрэглэж үзэх юм санагдлаа. За баярлалаа ингээд бидний урилгыг хүлээвч хөрөлцөн ирж өөрсдийнхөө одоо хэрэглэгчтэй түгээнд илэрүүлж байгаа бүтээгдэхүүнээ танилцуулсан танай хамт олонд тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд манай үзэгчдэд хандаад хэлэх зүйл байвал та хоёртай хүлтэй. Аа за. Аа
юу ягаад бүх бүсгүүчүүд бол ерөөсөө яг цэцэг шиг байхгүй юу. Ингээд яг хэрэгтэй аминд имэн те хэрэгтэй шимт хичээлийн одоо нар шиг ус шиг ингээд өгж явах юм бол маш хурдан хугацаанд ингээд сэрэгдэг. Магадгүй одоо 40-тэй байна уу, 35-тай байна уу, 50-тай байна уу, 60-тай байна уу, 70-тай байна уу ерөөсөө хамаагүй. Яг өөр өөрсдийнхөө ингээд те хэмжээнд ингээд маш гоё ингээд сэрэж идэг. Тэгэхээр энэ гоё сэргэлтийг аваарэ бүсгүүчүүд дэлгэж хэлээ та. За тань. За би болохоор одоо бидний энэ амьдарч байгаа үе чи одоо 21-р зуун тий. 21-р зуунд чи нөгөө хүний нас гэдэг чинь урт болсон. Одоо дундаж наслалт гэдэг чинь одоо наяатай хүн гэд ажил хийх тий. Хэмжээний одоо Ази орнууд Солонгос, Япон гэсэн улсууд чи одоо 70 наяатай хүмүүс ажил хийгээ явдаг шүү дээ. Тэгэхээр манай Монгол бас яг тийм болох шатан дээрээ ер нь ирцэн байгаа байхгүй юу? А тэрэнд бас нэг жоохон ч гэсэн дөхөн болно гэдэг нь манай одоо энэ дотроосоо удаг залуужуулах бүтээгдэхүүн маань гэж би одоо бодож байгаа. Яг тэгтэр би өөрөө одоо 55 нэм хүмүртлөө ийм байгаа юм чинь а би 80 настай гэхэд бол одооний бараг 60-та марта 60 марта 65-та хүн шиг л байх болвол гэж би өөрөө бодож байгаа байхгүй. Тэгэхээр бүсгүүчүүд маань одоо бүсгүүчүүд гэдэггүй ирчүүд маань ч гэсэн ийм бүтээгдэхүүн дотроосоо хэрэгжилж болно тий. Тэгэхээр бүгд л гоё дотроосоо эрүүл байгаараа, ирч хүчтэй байгаараа, урт наслаараа ажилдаа ийм одоо ирч хүчтэй байна гэдэг чинь ажилд их амжилт гаргана л гэсэн үг шүү дээ тий. Тийм учраас үр хөвгтдээ удаан харагдаж тий. Эрүүл сарвал байх л ёстой байхгүй юу? Гоёроо удаан харагдах. Гоёроо удаан харагдах хэрэгтэй. Үр хөвгтдээ зовоохгүйгээр хэвчлээ эрүүл сарвал урт наслая л гэсэн уриалтал хэлээ да. За баярлалаа. За баярлалаа. Ингээд үзэгч та бүхэн бидний ярилцлагын туршид хамтдаа GCBT Mongolia-гийн за оруулж хэрэглэгчдийн хүртэл олгож байгаа бүтээгдэхүүнтэй танилцлаа. Илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл дэлгэцэн дугаар байршиж байгаа. За Facebook page хуудаснууд болон за гар утасны одоо утасны дугаарууд байршуулсан байгаа. Эдгээр утасны дугаард холбогдож мэдээлэл аваарай. Ингээм хамт хэлсэн үзэгч та бүхэнд баярлалаа.